Тийм баярлна гэж бодоо. Харин тэрнээс мэдэж яах гэж байгаа. Тэрнээс өөр мах. Солонгос энэ Монгол хүмүүс аймар царай. Юу хийгээ тэр хүн баян гэн. Хүслээ байна. Хай хай. 안녕 안녕. Тэр болохоор урын манай гэрээсээ гарах гэж байна. Гэрээсээ гараагүй айгүй удаж. Өнөөдөр найзуудтайгаа уулзсан. Их сургуулийнхаа хоёр найзтай уулзах болно. Харин нөгөө их сургууль амраад эхэлсэн чинь ингээд бөөнөрөө ажиллах цаг маг нь ихсээ дээ. Ингээд хувийн скежүүлүүд нь хоорондоо ерөөсөө таарахгүй бид гурав ерөөсөө уулзаагүй айгүй удаж чинь. Тэгээд өнөөдөр уулзангаа ховч базангаа тэгээ хамт бас адилхан яг дөрөвдүгээр курсын оюутан байхгүй юу? Дөрвөлээ. Тэгээ яг адилхан амьдралын тийм комийн асуудал тиймэрхүү юм нартай тулгарч байгаа хүмүүстэйгээ уулзаж жоохон тийм сэтгэлээ онгойлгоцгооё. Аха Сөүл яг. Цаа чи Сөүл яг руу алхах гэдэг ах шиг байсан шүү. Өлзий чи очиж тэгээрэй. Ээж чамайг дахиад манай тийш алхаж ирэхгүй гэж. Яах жаахан ирүүлж та. Аа. Хэлнэ. Max суун аймар гоё заа, ингээд noise cancelling энэ тэр аймар гоё хийдэг. Нэг мөнжээ миний би жоох ингэ ажиллаж чадахгүй юм уу мэдэхгүй. Цуглачихсан байж тээ үстэй. Манай агаар цуглачихсан биш. Big news, big news. Би нүсгээд одоо дуртай. Ааха. Та надад үзүүлэх гэж салгасан уу сая? Та камерт үзүүлэх гэж салгасан дээ сая. За за утас аваад. Яхаа гарч байгаа. Миний юм аяг. Чат GPT-гээс асууж ээж хийхээс. Юугаар болох вэ? Яаж хийх вэ? Яаж энийг би онгойлгож харав? За миний одоо ажлаа хийж болов би. Би удахгүй өнөөдөр. Нэг 10 цаг л болох байх. 장난이고. 장난이고. 늦지 않게 올 거야. Сая Max ирчихсэн шүү дээ. ингээ би ашиглаж чадахгүй байна. Уг noise cancel аймар гоё. Дааж ингээ шууд ингээд зүгээр л холбогддог бол аймар гоё байхгүй. Тэгэхгүй бол ингээд байнга заримдаа холбогдоод заримдаа холбогдохгүй те. Заримдаа бүр ерөөсөө холбогдохгүй заа цэнэгт. Тэгээ ингээд цэнэглээд ингээд энэ батарейгүй болоод ингээд энэ үү батарейтай байж ингээд тэгээ нэг үдгийн шалгаад тэгээ ингээд тэгээ одоо аймар ядаргаатай. Би л ашиглаж чадахгүй. Эсвэл ингээд удчихаар ингээд юм болов уу гэнэ. Let's go. За охин нь явчихад ирнэ дөө. Манай Бид хоёр одоо 3-аас Пина тарах байхгүй юу? 3 хүртэл 40 минут байна. Пина гарч ирээд кофе гинэ. Юм идэх учраас бид хоёр одоо кофе шоп очих юм бол 40 минут сууж байгаад гарч ирнэ. Тэгэхээр тэр мөнгө аймар хайр учраас 40 минут өөр юм хийх гэж байна. Аа, юу хийх вэ? Ган тойроод юм идэх үү? Тэгээ уг нь ядаж Сөүл яваад үл уулзсан ч тий. Сөүл яг дотор чинь янз бүрийн юм нар байгаад байдаг шүү дээ. Яг сүүлийн үед бүр дансаг бүх юм юм ингээд үзсэн юм уу? Би ингээд өөрийн гэсэн гэртэй бол ингээд бүх юм аймар гоё. Би ч гэсэн. Найзууд гэсэн аймар. 안녕. 아니 우리를 인사하라. камер руу л үнэлээ. 나랑 이게 아니 яг ингээд 단백질 먹자. 고기? Yes. Чи намайг гоё бичлэг ав даа. Ингэж ингэж ав. Би хөөрхөн байна. Чи би намайг хөөрхөн гаргахаар ав даа. Хөөрхөн гарах яаж Өнөөдөр чи би намайг ингэ яваад дагууд яваад чадах уу? За үзье. 왜 저래 왜? Аймар эвгүй санагдчихлаа. 아니야, 아니야. Юм болчихсон юм шиг. Тэр ингээ хоёулаа ярьж байгаа юм шиг юм. Чи нээрээ тэрийг харж идэх. А хүлээр биш. 집. 닭갈비 고깃집 чи аль нь хүсэж байна? А би ча а за. Яг нөгөө яа. Бай бай. Өнөөдрийн өнөөдрийн 목표. Өнөөдөр би яах гэж ирсэн бэ гэх юм бол нь штэ. Аа, ажлын эроксогоо бол бэлтгэсэн за юу. Вау. А часуу соролцоо. Ямар ажилд орох гээд байгаа? Би юу? А Тэгэл ингээл сонирхож байгаа бүх газрууд руугаа л ер нь явуулъя гэсэн бодлоор. Окей. Ерөнхийдөө өөрийнхөө одоо портфолиогоо л ер нь бэлдээд байгаа. 오케이. 후슬리 씨도 좋은 소식 있다고 들었는데. 무슨 소식 있나요? Чи миний өчигдрийн оруулсан бүжиг үзсэн үү? Үзсэн. Тэр нэг стикертэй. Тэр чинь тийм аа падагийн юм байхгүй юу? Тэр нь тадтай. Аа, тэр юу юм choreography class юм уу? Ингээд 60 хүн ахаа. Аа, сонгоо. 60 хүн сонгож байгаад бичлэг хийн. Аа, хийгээд бичлэгээ reels хийчих юм бол тэрийг оруулсан хүн дунд хүүхдүүд дундаас 60 хүнийг сонгоод workshop маягаар бүжиг заагаад тэрийг нь ийм мега crew-гээр бичлэг хийн. Тэгээд би харсан юм байна. Тэгээ би ингээд чамайг бичлэг оруулсан байхад нь харчаад энэ тэмцээн юм болоо гэд хорд харсан чинь зүгээр choreography class гэсэн байхгүй. Тэгэхээр би тий. Тэгээ аймар сонирхолтой ингээ бүжиг заагаад тэрийгээ бичлэг хийхээр маягаар юм байлээ. Тэгээд найз нь 60 хүн дотор сонгогдсон. Oh my god. Өнөөдөр ачимээ. Өнөөдөр ачимээ ингээд мэйр болсон. Ахаа, өнөөдөр мессеж ирсэн. Тэгээ би одоо ингээ ер нь бол алах юм шиг байна. Бүжгийн эхлэл гоё юм. Good. That's my news. Падаа хичээр сонирх. 그러니까 바다 хич миний аймар дуртай бүжгийн стайлаар бүжиглэдэг байхгүй. 근데 би ерөөсөө нэг ч удаа уулзч үзээгүй, хичээлийг нь сонсч үзээгүй. Яагаад гэх юм бол яг намайг яг мэддэг болж ирсэн үед тэр хүн бас дагаад аймар алдартай. Тэгээ би ингээд уулзч чадахгүй байсан чинь 드디어 уулзаад бүр ингээд нэг бичлэгийн дотор хамт орох боломж надад 바다랑 같이 춤추는 거야. 그치. 팀 베베랑 같이 하는 거지. That's my news. За чи өнөөдрийн зорилго юу вэ? Чиний зорилго. Аа, би өнөөдөр би ийм 7 хоног болгоны эхэнд ингээд өдөр болгон юу хийгээ биш ер нь тэр 7 хоногт юу хийнэ өдөр болгон давтамжтайгаар хийнэ гэдгээ бичиж байгаа байхгүй юу? За. Би пүүжигээс нэг тийм дэвтэр авсан. Ийм урт. Тэгээ ингээд тасдаж болдог за юу. Тэгээд тасдаад тэрийг ингээд 7 хоногоор зөвлөө явж байгаа байхгүй юу? өдөр 2시간 영어 공부하는 거야. 와. 그리고 1시간 안에 ингээд 뭔가 ямар нэгэн байдлаар юм заавал дасгал хийхгүй ч гэсэн гарч алхдаг ч юм уу ямар сайн нэг хөдөлгөөн хий. Тэгээд дээрэс нь ном унших байхгүй юу? Би номоо өнөөдөр уншина. Тэгээ бас 영어 공부할 거야. Yeah, that's my өнөөдрийн хийх юм. 네. 와. Би зөндөө юм хийж байгаа. Би 평일에는 매일 출근하고 있고요. 인천 출근을 하고 있고 그리고 дуусаад бас тэгээ 서울병 энэ 7 хоног 3 өдөр гарлаа. ёо. Вау. Тэгээд Сорбинг миний 드디어 бараг 10 сарын дараа миний цалинг нэг юм ингээд Wow. Hard work pays off. Хэтэрхий hard байлаа. Би бүр ингээд зуныг давлаа, тэгээд хаврыг давлаа, зуныг давлаа, намрыг давлаа ингээ өвөл болж яриа гэжтэй. Сорбинг өвөл тэсэж байгаа хүн юу юм бэ? Аа, лабораторийн Өнөөдөр юу хийх вэ? Аа, өнөөдрийн 목표 болохоор айгүй яг За эхнээс нь За эхнийх нь за нэг хийж байгаа юм байгаа маа тэрийгээ дууссан. Тэгэхгүй чи ямар ч нэг юм байгаа. Ямар ч нэг юм байгаа. Тэрийг бүр үнэхээр бүр яг хамгийн айгүй маргааш хийхгүй болсон дээ. За та өнөөдөр яасан гинэ? дуусгаж чадна. Оо чимнэ. Тэгээд Тэгээд тэрийг дуусган. Тэгээ би бас ингээд нөгөө нэг угаасаа 연구실 дээр сууж байхад ингээд жоохон юу явал бодвол 영어 공부하고 있습니다. 오케이. 뭐 그런 So, 큰일이 있습니다. ингээл дөрөвдүгээр курсын оюутнуудын ийм аха ер нь бол ингээд struggle-ыг бид нар өнөөдөр ингээд хамт үзэх нь байна. Нэр амралт биш байх төхөө үнэ гэхэд би яг үнэ гэхэд зүгээр ингээд хичээлдээ явж ирсэн надад аймар амар байсан. Та зүгээр Тэгээ яг хичээлийн. Үеэр чинь ингээ хичээл маань хийж байна. Ингээ амарчингуут ингээл нэг тийм өөр юм нарт аймар бэлтгэх ёстой санагдаад. Тэр нь аймар юм хураан. Тэрнээс тэгээ ингээд одоо ингээд амарна гэж бодонгуут ингээд оо амаръя яа за 91 гэвэ. Аа зоо. Одоо яах вэ? Юу гэж ярьсан. Харин тий. Яа, одоо хийх юмнараас алийг нэг хийх үү чадах нь уу би яг 91. Бид гурван мах идэж байна. Өдөр дөнгөж 3 өнгөрч байгаа учраас ямар ч үйлчлүүлэгч алга. Аймар эвгүй байна. Тэ. Би ер нь махыг орой идсэн биш. Тэгээд гурав ядах хэрэгтэй байхгүй юу? Тэгвэл бүр аймар уурах. Тэгээд аймар хэцүү. Ер нь аймар серьёзно. Ингээд илүү ингээд Тантай хүн бэлээ аваад. Сая яасан гэж манайхаа саяны махны газар бүр аймар нэг тийм захирал нь аймар тийм racist тийм захирал байлаа тий. Бид гурав ингээл эхэндээ ингээс самгапсал Чи racist намыг бодно. Зүгээр Аз хүмүүс хийж байгаа. Энэ хүнд зүгээр ингээд бүр улсаар нь ялгарлаа. Аа, улсаар ялгарлаа аймар тийм 왠지 약간 цагаан хүмүүс эдэр байсан бол аймар ингээд магтах. Ахаа. Тэгээд ингээд нөгөө махныхаа юмыг солиулсан байхгүй. Тэгээд тэгсэн чинь тэрэн дээр гэнэт ирснээ ингээл юм яриад эхэлсэн заяа. Та нар та гурав хаанахын гадаад хүн юм ингээл Монгол гэл тэгсэн чинь манайд бас Монгол хүн ажилладаг шүү дээ. Одоо ирэхгүй ингээд ирнэ мирнэ гэл тэгж ярьж марж байсан ал. Аа, сурагч юм уу? Arbeit хийх ёстой. Та нар Arbeit хийж байгаа юу гэх 하고. Тэгээ Arbeit хийж байгаа. 불법이잖아 막 이러면서. Тийм, Arbeit хийж байгаа гэсэн. Наашаа хууль бус үстэй гэх тэгж. тэг ингээд үгүй штэ ингээд оюутны визаар чинь ингээд ажиллаж болно штэ. Оо тийм үү юм уу гэх. Тэгэхээр аймар тэгснэ өөр юу гэж чайлаа саний юм чинь. Оо тэгснэ та нарыг ингээд гадаад хүмүүс хаа сурдیں гэж. Аа тий. Тэгээ ингээд өөрийгөө ингээд жоохон ингээд хэлэхгүй байсан ингээд ингээд хэлэхгүй ингээд Сөүл ер нь тийм Сөүл дотор байдаг аа л хэлсэн. Тэгсэн чинь ингээд аа Сөүлдээ бүрэдэ ханяндэ ямар юу ямар юу. Тэгээ тэгэл ингээд асууад хам тий 연세대 гэл ингээд тэр тэгсэн чинь а 그거 한국 연세대 солонгос хүмүүс явах аймар хэцүү штэ гэж ав харин бид нар тэгээ тийм амархан. Тэгээ тэр үеэс би яг хэлсэн байхгүй. Надад аймар царай нь бүр ингээд миний бүр ингээд хамгийн сонсох дургүй үгийг хэлсэн байхгүй. Тэр нь би үрээд хараагүй байсан чинь гэтээ солонгосчууд бүр илүү хэцүү штэ. Үрээд хэцүү байсан ингээд би бүр ингээд дөрөв гурав дөрөв удаа хэлсэн. За. тий ингээд бүр ингээд та нар аймар амархан орсон гэ бүр ингээд нэг тийм яа тэгснээр 아니 아무것도 모르는 зүгээр захын нэг юм 아저씨 тийм олон юм ярьж болохгүй л байхгүй юу? тий тэгснээ ингээд аймар мүрээ штэ. Мөн 벌어야지. Тийм, та нар ер нь ингээд юу 등록금에 авахын тулд хэрэг ажиллах юм. Аав ээжээс та нар одоо гадаадд ирсэн гэхээр чи баян гэсэн үг үү? Ингэж бас хэлсэн байхгүй юу? 등록금 энхийн 등록금ыг төлөхийн тулд хэдэн жил ажиллаж байгаад ирэх ёстой юу гэж хуцсан. Аа тий Монголд та нар хэдэн жил ажиллаж чинь ч төлбөрөө төлнө ёстой яг 그런 нэг. Тэгээд бид нар уурлаад үгүй үгүй. Тий үгүй бид гурав ингээд гурлаа төлдөггүй. Төлдөггүй аймар мундаг сурлаа тэтгэлэг авдаг гэ. Тэгж юм 아니 솔직히 тэтгэлэг авдаг гэсэн 사실이 тий 맞아. үнэн л дээ бид өдөр л тэтгэлэг аваад амьдарч штэ. Аа. Тэгээ байж тэгээ тэгсэн чинь хамгийн муухай үг дахиад нэмж хэлсэн байхгүй юу. Тэгснээ ингээд Монгол хүний царай ярьж эхэлсэн ээ. Үгүй Монгол хүний царай бид нарыг ингээд 아 그렇구나 тэтгэлэг авдаг ах нэ 아 똑똑하구나 이쁘기도 하고 гэтгснээ хөөрхөн ч юм байна, ухаантай ч юм байна. Гадуур явбал бараг солонгос хүн гэж хэлэхээр байна штэ. Би энэ үгэнд аймар дургүй за юу. Ингээд тэргээ ингээд магтаал гэж бодоод байдаг. Ингээд аа чи чинь бараг солонгос хүн шиг харагдсан штэ гэж хэлдэг за юу. Тэгээ ингээд аа би солонгос би монгол хүн шиг л царайтай гэдээ дандаа тэгж хэлдэг. Тэгээ ингээд саяны ах ч гэсэн бүр бид гурав яг л монгол хүн шиг царайтай. ингээ 이건 완전 монгол Монгол царай ийм байдгийн ингээд гэсэн чинь. 아닌데. Ингээ монгол царай чинь нэг тийм ингээд том тэгээ ингээд аймар юм том юутай ингэж авч өөдөөс тий тэгснээ бүр аймар жоохон 못생기고. тий тэгээ нэмж нэмснээ царай муутай ингээд тэрсэн байхгүй юу. Тэнгүүд 거기서 ингээд 빡친 거지. Тэгээ би ингэсэн байхгүй юу. Цааш тэр хүн зүгээр л монгол хүмүүсийн царай муутай гэж ярьж ирсэн аа. Бид гурав ингээд урдаас нь ингээд бууж өгөхгүй юм ярьсан чинь 한국 사람들도 못생긴 사람이 있고 일본도 있고 аймар сонин. Япон ч гэсэн ингээд шүдэн муухай байдаг шүү дээ. Япон хүмүүсийн шүдэн муухай. Ч гэсэн ингээд царай муутай хүмүүс айгүй олон тийм Вьетнам ч гэсэн тийм царай муутай юм байгаа гэж мэгээ тэгээ Харин ингээд аймар сонин ааштай ааштай ах аймар заа. Өөдөөс харсан монгол хүмүүс ч 못생기고 약간 өөрийнх нь дотор нь бодсон болохоор тэгж л ингээд яана өөрийгөө тийм 감사합니다 막 이럴 тийм юм шиг ингээд штэ. Чамаас доор нь ажиллаж байгаа хүмүүс ингээд өөрт нь юм хийж чадахгүй. Чадахгүй болохоор тэгэл байнга тэрийг ингээд тааруулаад явж шүү дээ. Зай гаргахгүй. Үгийг дагуулсаар ингээд аймар Тэгээд сурчихсан. Тэр нөгөө нэг Монгол ажилладаг банди ч гэсэн тэг хаха. Монгол охидууд аймар царай муутай өстэй. Солонгос охидууд хамаагүй хөөрхөн байгаа тийм байхаар тэг харахгүй. нөгөө банди тааруулаад яаж чадахгүй. Аа нэ 그렇죠. 막 이런 식으로 넘길 것 같아 나왔어도. Тэг би бас ч гэсэн тааруулах байсан. Тэг ийм хүнтэй яг ингэж уулзсан чинь аймар бууж өгмөргүй санагдаад аймар. бид нар тэгснээ хэмжээ 손님 그거잖아. Тэр юу лээ? Солонгост амьдрах нь илүү гоё байгаа зү. 이거 тэр гэж мэлээ. Би бол тэрэн дээр үнэхээр бууж өгөөгүй. Аа тийм 모르겠어. 그건 аймар ингээд аймар 뭐야 티도 나고 막. Би бүр тий 나게 한 거야 일부러. энэ аймар 좁아. аймар 좁아서 개 산이고 아무것도 없는 좁아가 뭐야? 좁아가 왜 나와 거기? Тэг аймар сонин зааштай, аймар заваан ааштай. Яа ингээ бид нар зур юм хэлж чадахгүй байгаа л байсан бол бараг ингээд бидний урд бараг Монголыг муулаад ингээд тэгэхээр хүн байлаа. Аа ямар юм бүр 짜증나. тэнэг. шууд review бич, шууд ингээд review дээр нь. 사장님이 아니 бид нар лөө харж байсан та нар штэ солонгос хүн шиг харагдаж байна. Монголчууд чинь жоохон царай муутай штэ. Харин тийм баярлна гэж бодоод байгаа юм уу? Юу гэдэг хүн яагаад ингэ хэлж байгаа юмыг яаж мэдэх вэ гэдэг би яг тэндээс ингээ 가본 적 있으세요? бид нар ингээд Монгол Монгол солонгос хүн тэгээд 진짜 몽골 사람 생겼 байлаа. За одоо кафе орж сайхан 마인드 정화. арвуугүй гурван гадаад юм уу гэж аймар 당황했어. 그것도 аймар анх удаа байсан. Ингээд зүгээр ороод ингээд суусан чинь 외국인 тийм гадаад хүн юм уу? 세 분 다 ингээд Харин тэр ингээд мэдэж яах чаа. Тэгвэл өөр мах үг. Яг курс байсан тий. Тэгэхээр гадаад хүн болохоор жоохон яаж мах гэсэн юм болов? Харин тий. Хаашаа тагалаа. Зам барих. Вау. Оо тийм биш. Blue Ribbon аймар их асан биш. Моо аймар шалж байна. Аа. Сонирхолтой газар. Яг сонирхолтой яг стад юм би эдний кафенууд нь солиот юм. Гэхдээ шүү дээ аймар сонирхолтой. Манай хуучин ажлын захирал гэсэн 그런 яг тиймэрхүү юм жоохон тийм нюанстай ярьдаг гэсэн. Солонгосчуудын дээр нь монгол хүмүүс аймар царай муутай заяа. Би бас өмнө нь ажиллаж байгаа бас хэлсэн намайг монгол бас оо монгол хүмүүс юм аймар юм улаан хацар бичдэг. 그렇지 않아요? гэдэг. 그건 옛날인 것 같고. Ийм юм газар ямар юм. Ингэж суудаг. Тэр жаахан 타마고치 이런 거 있었고 카페. А 12 30 гэж байгаа юм. 12 30 гэж байгаа юм. Та өөртөө. Виски вайн тавлаа явчлаа. Яа. Маргааш өглөө уудаг юм. Ингээ аймар харанхуй кафен сүнс шүгэлцсэн юм шиг. Place. Mammoth Express. Мамут гоё шүү. Сүүлэгдэн шүү. Аймар чажаа үгүй. Аймар үнэтэй мах эзнэ. Мамут араас тий. Юу юм бэ? Бид юу юм бэ? өдөр болгон мамут. өдөр болгон 출근할 때 마모트 들고 다니는데 여기 와서도 마모트 먹으면 마모트 надад бүр мөнгө хэрэгтэй 그 정도면. Бид гурав сая кафе хайж хайж эцэст тэгээд Starbucks орж ирэв. Энэ авийн хувийн кафенууд нь бүр аймар их таад юм байна. Би уг гоё кафе ороод аймар хиймээр байгаа юм биш. Би нөгөө чиний нөгөө хэлсэн нөгөө balance gaming гурлаа гоё хийж очсон шүү дээ. Крол крол. Манай хүн одоо ингээ intern хийгээд ингээд аягүй их асуудлуудтай байгаа бол би болохоор intern хийхийн тулд аймар их асуудлуудтай байна. Ийм хоёр ялгаа байна. Тоодно. Тийм, бүгдээрээ intern хийх газараа бас аймар зөв сонгох ёстой. Буруу сонгох юм бол та нар руу ингээд дарга чинь хашгирна гэсэн үг. Чи чадахгүй дээ биш. 대학원생이 Хариуцдаг хүн чинь чам руу хашгирна гэсэн үг.. Ийм аим. Профессор хашгирвал би одоо зүгээр за энэ галзуу профессор байна гэж бодсон заяа. Тэгсэн чинь бүр адилхан зовдог тавиагүй сайн хашгирч хашгираад тэгэнгүүт ингээд бүр гэртээ харахтаа уйлж майлаад бүр чадахгүй нэ гээд одоо тэгж штэ дундаас нь хаяж болох юм болов. Би чи ганцхан сар тэвчиж гурван хагас бол тэгээд хоёлаа өдрийн цагаар уулзацгааж байя. Хоол идцээж байя. Араар тавих гээд байгаа юм чи бид хоёрыг. Энэ өөр найзтай Чи намайг хаясан. Чи бас өөр хүсэлтэнтэй энэ аймар зэвөө хөө. 지 계속 할 수 있었잖아, 솔직히는. 계속 캠퍼스에 올 수는 있었는데 선택 안 하셨잖아요. Чи намайг араар тавьсан байна. Чи Пинна бид хоёрыг араар тавьсан байна. 그래도 날 사랑해줄건가요 гэдэг Пак Мингю гээд зохиолчийн長篇 소설 байгаа. Энэ болохоор 2008 онд гарч ирсэн ном байхгүй юу? За. Тэгээд дахиад нөгөө нэг дахиад гарсан. Тэгээд ингээд миний нэг дагадаг хүн аймар чөчөөний гээд харна би энийг сонсдоо. За, тэгээд чи одоо ингээд номоо аль хүртэл уншсан? Уншсан хүртэл ч чамисан? Энэ хүртэл уншсан. Нэлээд уншсан биш. Нэлээд уншсан биш. Ерөнхийдөө гол санаа нь ингээд энэ энд эрэгтэй хүн байгаа шүү дээ. Энэ эрэгтэй хүний талаар ном биш. Эмэгтэй хүн ингээд ямар нэг одоо харилцаанаас те найзуудын ч байсан одоо үерхэлж байсан те тэр харилцаанаас ингээд хүсдэг зүйлийн талаар одоо нэг эмэгтэйгийн ярьж байгаа юм л эхний хэсэгт нь гараад байгаа. Чамд ямар философи юм бэ? За, эхнийх нь заяа. Танай ингээд эйний хот дог идэж байлаа заяа. Найз чинь тэрнээс нэг хазчих уу гэвэл болно болохгүй. Ханангүй. Манай найз манай Yeah. Ингээд тань найз болоо би явж байсан ингээд найз болоо чи хот дог идчихсэн чинь би ингээд <laughs> мэдрэлгүй шиг. Би нөгөө нэг хот догоос чинь нэг хазчих. Тэгээ наа нэг 간접 키스 같아. 안 돼. тийш болохгүй. Чи болох юм уу? 아니? Тэр болохоор зэрэг. 아니, эхний ээлжинд надад асууж байгаа нь аймар уяга авсан. вэ? Яагаад манай залуугийн хоол руу чи Найзынхаа найз болтой найз болж үзег болохоор бас курсууд байна. Би эрэгтэй найз байсан ч гэсэн эрэгтэй найзаасаа ч асуухгүй байсан. 그 정도의 눈치와 선은 있어야지. 그쵸? шууд дараагийн. За, дараагийнх нь болохоор ингээд 결혼할 사람은 Чи ингээд чамтай гэрлэмээр байна эсвэл чамтай үерхмээр л байна гэсэн 그런 аль нь илүү 아니 үерхэхэд нь 너무 чам үерхэхэд аймар тохирсон хүн юм ингэж хэлэх. 아니면 결혼할 좋은 여자. Энэ хоёрын аль нь илүү муухай вэ? За, 1 2 3 Үе гэрлэх За, 1 2 3 гэнгүүт хэлэх юм. 1 2 3 연애. 아 나쁜 건 난 гэрлэх би ингээд 아, би 영어 би. А, за. Чи хэрэгтэй. Тий, тэг үзэхээрээ штэ. Шууд сая чи тэр асуултыг тавихад би яагаад шууд тэгж бодсон бэ гэхээр 대부분 одоо ингээл хүмүүс гэр бүлийг харахад юу гэмдэ ингээд эхнэр нь одоо ингээл гэр бүлийн хамгийн юм хийдэг ч юм уу те. Тиймэрхүү юмыг 보고 자랐잖아. 특히 Монгол ингээл бид нар ингээл те. 그러면 보고 자랐으니까 아, 지 эхнэр болоход гоё гэд хэлэх юм бол нь муу 안정적이다 이거보다는 어쩔 수 없이 본능적으로 шууд автоматар бид нар ингээд аа би ингээл гэрийн ажлыг нь сайн хийгээл ийм байгаад байх юм байна гэж шууд тийм бодол ингээд автоматар орж ирж байгаа байхгүй юу. Тийм. Wife material гэх нэг байдаг шүү дээ. Тийм. Тэгэхээр надад яг 뭐 좋을 수도 있지. чамтай мэрээгээ хардаг ин гэдэг утга байх ч гэсэн надад бол шууд 바로 제 첫 번째 든 생각이 그거야. ингээд аа. 그거는 그러면 그러니까. надад гэрлэх гэдэг нь тэгээд тийм аймар гэрийн ажил мажил гэж юм шиг санагдахгүй байгаа байхгүй юу? За. гэрлэх нь 오히려 약간 хүүхэд 그쪽으로 생각을 약간 хүүхэдтэй болоод энэ хүнийг ингээ өсгөе гэвэл чи тэрэнд айгүй аймар сайн байгаа. 그건 난 칭찬거든. 그리고 왜 тэгэж санагдахгүй байгаа шалтгаан нь 그거인 것 같아. манай гэрт аав аймар их юм хийдэг байхгүй юу? 오. 그래서 그럴 수도 있어. 아, 그래서 манай ээж гэсэн аймар их юм хийдэг л дээ. 근데 ингээд аав хэзээ ч зүгээр суухгүй ингээд байнга юм хийж байдаг юм уу? 그래서 наад чинь жоохон make sense. 그런 걸 수도 있겠다 싶어. 왜냐면 ингээд гэрлэлт гэнгүүт би ингээд зовоод байгаа юм гэж би багадаа нэг харж байгааг болохоор. Тийм. Би ч гэсэн би болохоор ээжтэй л өссөн байхгүй юу. 그래가지고 миний бодлоор ингээд. Телевизээр сурсан ч юм уу, телевизээр сурсан. Нийтээр бодож байгаа бодол нь яг эхнэр болох юм бол нэг тийм ингээд байнга л гэрийн ажил хийгээл байнга л нэг ингээд нэг юм өөрийнхөө карьераа хөөж чадахгүй тийм хүн төсөөлөгддөг учраас аймар тэр гэрлэхэд гоё хүн юм а гэж бодоход л аймар жоохон муухай сонсогдсон. Надад гэрлэлт гэнгүүт тэр гэрийн ажил мажлаас илүүтэйгээр ингээд хүүхэд гэж бодогдож байгаа болохоор ингээд энэ ингээд хүний төрж байгаа юм чинь ингээд эцсийн дүндээ үр хүүхдээ үлдээх ч юм уу, ингээд тийм юм байгаа штэ. Тэр ингээд угаасаа хүн ингээд байнга бодоогүй ч гэсэн ингээд дотор нь байгаа ингээд хүсэл ингээд байгаа. Ялангуяа эрэгтэй хүн. Тэгэнгүүт тэрийг ингээд орчин үеийн нийгэмд гэрлэж ижил ер нь ингээд хийх нь ингээд зөв юм штэ. Тэгээ хэрвээ тэр нь ингээд амнаасаа гарч байгаа бол ингээд би энд ингээд энэ дэлхий дээр ирсэн зорилго нь эцсийн дүндээ хүүхэд гаргах юм дээ. Көгөр энэ хүн хийвэл ингээд тэр ингээд сайн авч явах юм байна. юм шиг яг 어떻게 생각하세요? Тэгээ баг багаар жоох их номоо гарна дээ. Тэр би жоохон энэ тал руу явах гээд байх юм яг уу. Эсвэл өөр сонирхолтой баланс game юм аа. Өөр сонирхолтой. За, жоохон бодож үзье. Ажилгүй найз нь чинь ажилгүй ямар ч ажилгүй найз нтэйгээ гэрлэхээр болсон заяа. За. 그 정도로 사랑하는 거야. ингээд гэрлэх гээд ингээд 결혼을 앞두고 있는데 найз чинь гэв гэнэт 부자인 거야. Ямар гоё. 부자인 사실을 알게 됐어. 부자를 밝혔어 тэр хүн өөрөө. тэгвэл 헤어진다 아니면 결혼한다. 왜 헤어져? 잠시만요. 잠시만요. Намайг над юм хэлээгүй намайг хуурсан байна гэсэн. 잠시만 나는 юу гэдэг юм бэ? Маа найз онд ингээд аймар мөнгөтэй юм шиг надтай найз онд ингээд үерхэж байгаад тэгснээ гэнэт аймар мөнгөгүй ингээд хамаг хүмүүс өөр тавьчихсан худлаа жүжигчсэн байх юм бол би бол fuck you гэж сална заяа. Гэтэ мөнгөтэй юм бол what's the problem, guys? Би okay гэж л хүрээдэр гэж. За. Гэтэ би тэрийг хэлэх юм болчих нөгөө нэг 연애 중에 бүх 데이트 бүх юмыг өөрөө гаргасан. Чи гаргасан. 아니 평생 나 먹여 살려. Харин тэр нь аймар чухал. Одоо ингээд гэнэт ингээд баян гэдэг нь мэдэгдсэн юм нэ. 근데 өөрөө баян биш, гэр бүл нь баян байгаад тэрэнд мөнгө өгөхгүй байх юм бол тэр чинь ингээд нэг аймар юм ялгаа байхгүй юм шүү. Энийг Аав ээж нь мөнгө 부자인 거죠. Тэр бас аймар чухал юм байна. Юу хийгээ тэр хүн баян гэн. Тэр бас яг гарч ирсэн. Тийм, чи яг юу гэр бүл нь баян болоо баян юм уу? Яг яагаад баян? Тэгээд чамайг баян гээд би сууцсан чинь нөө. Чи ингээд ээж ааваасаа мөнгө авдаг байж ирсэн аа. Тэгсэн чи ээж аав нь давбуржуул яах юм? Чаддаг юм байгаа мó чамд гэдэг надад аймар чухал. Ойлгож байна. Хох энэ чинь фолтой ямар гоё юм бэ? Аймар лакшери 느낌 났어 아, 그건 럭셔리. 아, 모르겠다. 진짜 어려워. Та нар ямар амар хэцүү хольж ярьдгийн юм. Би аймар л анзаарлаа. Тэгээ би сая бодоод за энийг оруулахад би одоо яах ёстой юм бол хадмал бичих ёстой баг та гэж би сайн бодлоо. Аа, аймар ажил юмчлээ та хоёр зүгээр. За, 이제 lock in, guys. Би уг нь зөндөө гоё суугаа юм хий гэж бодсон байхгүй. Тэгсэн чи эднийх залуугаас хаана гинэ. Өөр авч явах хэрэгтэй. Гурвуулаа хараа суух гэж. За. I'm the cameraman. No, me. I'm the cameraman. 왜 저래? Намайг бичих хэрэгтэй биш үү? Би юм гоё. Аа, за. Юу хийв та хоёр? Өнөөдөр юу хийв? Би дуусгасан. Оо, би хийсэн юмаа хийсэн шүү. Би хийсэн юмаа хийсэн. Тэгээ би ч хийсэн юм хийсэн. Сайн байна. Тэрэгөө balance game хийсэн чинь айгүй сонирхолтой. Харин тий, balance game-ийг ингээ аймар гоё. Аймар гоё. Тий, аймар гоё чалээрөө нэг удаа хиймээр байна. Гэтэ ингээд нэхэд бол аймар сэдвүүд нь гоё ахсан. Literally. Ямар сэдэв чамд гоё? Тийм аймар хэрүүлтэй сэдэв. Хэрүүлтэй сэдэв. Өнөөдрийн тэр юу шиг 연애 아, 그치. 자, 안녕. 미니 베일리 어디예요? 조심히 가고. 조심히 가세요. 응. 바이바이. А, хайчилсан шүү дээ бүр. Харин ингээ хойд талаасаа урт нь богино нэгний богинонд байгаа хайчилсан учраас. 어. 갔네. Намайг ингээд ийш ингээд алга болтол харахгүй байх байсан юм уу? Би Сөүл яваас жоох айдаг яадаг юм бол энэ чи нөгөө юугүй хүмүүс их байдаг болохоор нөгөө юу гэдэг лээ? Гудамжны хүмүүс гэдэг болов. Гэр оронгүй хүмүүс Сөүл огч том болохоор ингээд ороод унтаж идэг байхгүй. Ерөөс жоохон аймар. За, би ичиж байгаа учраас камера хураалаа. Yeah, угаасаа би метронд л явна. Өөр юм хийхгүй. За, сайхан усанд орчлоо. Одоо нүүрэндээ маск тавьцгаая. Catastrophe Cosmetic lotion нэг маскнаас тавьцгаая. Нэг тийм ингээд угаагаа тавьчихсаны дараа аймар гоё чийгшүүлэх үлддэг гэх юм уу, нэг тийм. Өөр нэг юм. Гэтэ энэ дотор нь жоохон уснаас тусаад ядсан чи өнгө нь жоохон сайн болж байна. За, татчлаа, одоо угаацгаая. Yeah, next. Дараа нь болохоор шүү дээ. Энэ бас аймар өргөнц. Herbalism гэх яг энэ баахан ургамал гарсан юм билээ. Тэгээд аймар муухай нэртэй. Аймар нэг эрүүл муухай нэртэй. Жол ийм сонин байгаа. Энэ нь бол аймар муухай нэртэй. Муухай жишээ. Цумцаа гялс сольчлоо маск тавихынхаа өмнө. Тэгээд нөгөө маск тавиад өнөөдрийг сайхан дуусгацгаая. Өнөөдрийн бичлэг маань ч гэсэн дуустал нь баярлалаа. 안녕. дараагийн бичлэгээр уулзцгаая..